За улсын хурлын гишүүн асан ганц тулах тэрээр 2016 оны улсын хурлын сонгуулийн үр дүнд байгуулагдсан одоогийн парламентийн гишүүдээс хамгийн залуу гишүүн байсан. Тэрээр хамгийн анх яллагдагчаар татагдсан гишүүн юм. Тэрээр Хүчингийн гэмт хэрэгт холбогдож улмаар шүүхээс түүний гим буруутай тогтоож 2 жилийн хорих ял оноосон. Одоо тэрээр ялаа эдэлж байгаа. Улсын хурлын гишүүн Батзорог тэрээр хүнс хөдөө аж ахуй хөнгөн үйлдвэрийн сайд байхдаа жижиг дунд үйлдвэрийг хөгжүүлэх сангийн нэг хөнгөлтэй зээлийг авсан шал уруулан ашиглаж бусад давуу байдал олох гэх асуудлаар шалгагдсан яллагдагчаар татагдсан. Бацорог гишүүн шүүхээр хэргийг нь хилцэх үеэр хэргээ хүлээж хялбаршуулсан журмаар шийдэж өгөх хүсэлтийг гаргасан. Түүнд 2 жилийн хорих ял төлөвлөд байгаа. Улсын хурлын гишүүн Ундарма түүнийг жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сангаас зээл авсан асуудлаар шалгаж яллагдагчаар татаж бүрийн эрхийг нь төгтөлцүүлэх хүсэлтийг прокурорын байгууллагаас улсын хурлд гөрүүлсэн ч түүнийг хамгаалж үлдсэн байдаг. Гэхдээ яллаг тогтоол хэвээр байгаа юм а. Улсын хурлын гишүүн Инх бол тэрээр мөн жижиг дүндүүдээр хөгжүүлэх сангаас X тайландаа компани нэр дээр төсөл бичиж Хасговтрас компанид 950 сая төгрөгийн зээл авсан тогтоогдсон байдаг. Түүнийг хууль хяналтын байгууллагын зээлийн мөнгө банк хүс санхүүгийн байгууллагаар угаасан байж болшгүй гүнзгийлэр шалгасан яллах тогтоол нь жилийн өмнө гарсан ч улсын хурл хамгаалж үлдсэн. Улсын хурлын гишүүн Дам Бочор тэрээр жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сангаас 1.2 тэрбум төгрөгийн зээлийг ямар ч барьцаа хөрөнгөгүйгээр авсан нь тогтоогдож түүнийг яллагдагчаар татсан их боловч тэрээр намайг хилмигдүүлж байна гэх тайлбарыг хийж байсан. Улсын хурлын гишүүн Салтан тэрээр мөн л жижиг дунд үйлдвэр хөгжүүлэх сангаас зээл авсан гишүүдийн нэг юм. Түүнийг тус сангаас хөнгөлтэй зээл олгож өгөхөй хүсий гэсэн албан бичиг хавсарган өөрийн хамар бүхий компанида зээл гаргуулсан хэрэгээр шалгаж яллагдагчаар татсан. Бүрийн эрхийг нь төтгөлзүүлэхээр оруулж ирж байсан дөрвөн гишүүний нэг юм. Улсын хурлын гишүүн Номтой 2 хамгийн сүлд яллагдагчаар татагдчихгүй гих улсын хурлын гишүүн Номтой 2 түүнийг Батхуу ахсны нас баралтын шалтгааныг тодруулах мөрдөн байцаалд явцад гэрчээр мэдүүлэх үхтэй худал мэдүүлэг өгсөн гэх үндсээр яллагдагчаар татагдсан гэх мэдээлэл хэд мэдээллийн хэрэгслүүд мэдээлсэн. Тэрээр үндслүүдийг нь эсэргүүцэж буугаа илэрхийлж албан тайлбар гаргаснаа олон нийтэд мэдээлж байсан.